Сүүтэй явах уу, сүүгүй явах уу? Цусараа тэгэлсэн хаашаа янзын найл гэж салдаггүй хар шаарваа нэг юм ч одоо. Сүүтэй юу, сүүгүй юу? Өдөр сүү байдаг юм бол хийчихээ штэ тэр чинь. Сүүтэй байвал зүгээр л байлгүй даа ч одоо хаашаа. Аяг нь ямар хэмжээтэй байх вэ? Аяг нь янз бүрийн аяг. Ямар аяг байгаа нь тэр аяганда чи өөрөө мэдээд хийгээд аваад ирэх штэ ч одоо. Юу яг доор нь дийц тавих уу, тавихгүй юу? Цусараа тэгэлсэн. За энэ тийцгүй надад тийцтэй аваад ирдээ чи. Тийц. Та аягаа голоод байгаа юм байна штэ уучлаарай. Тэгвэл ингээ аягны оронд нэг томхон хэмжээний вокалн тэгээд ирээ. Вокалн. Нэртэйгээр нь хороомд хийгээд аваад ирвэл зүгээргүй юу хүүхэ? Хороом гэж юу л би хоёулын чи вокалн тэгээд ирээ л да. Тэгээ энэнд вокалн надаа хороомд хийгээд аваад ир. Хороом гэж хоёуланд ч л вокалн тэгээд ирээ гэж бодож байна. Арвин орно. Юу яг уу хүүхдийн нэмбийг яг уу дийзен дээр тавьчих юм уу эсвэл амсар дээр нэвтэйхэн тогтоочих уу? Хоншоор дээр нь тогтоогоод аваад ирвэл зүгээргүй юу хүүхэ? Хоншоор дээр нь уучлаарай. Хэдэн граммын вокал байл болох уу? 42 арьц байна. 42 юу гэсэн үг вэ чи? Халбах хэрэгтэй л үсттэй тийм ээ? Халбах. Тэгэл тэр халбагыг чинь авах гал түүнээр нь ухаал гараа хийгээд тогтчих уу? Тийм их хэрэгтэй юм бол хажууд нь скотчтой аваад ир. Юу ус нь халуун байх уу, бүлээн байх уу? Бүр буцламгаа шал талуун байвал ямар вэ? Хоолойг үрээгээ түлээд ууж орхий тэр чинь. За тий одоохоо ганцхан минут хүлээж байгаараа сонголт бол ариун байгаа шүү. Дуртай цүнхээ авч болно. Миний дэ үзээрэй заа юу. Энэ хороом гэж ямар аяг байдгийг. Харвас хөдөөний улсууд болохоор илэг барьж байгаа байхгүй юу? Харин тий. Найл гэсэн юм чи. Одоо гарч ирээд бас тэгнэ. Миний төвийн цүнхийг авал зүгээргүй юу? Үгүй энэ цүнх зүгээр юм уу? Чи бараг өөрөө дотор нь багтаад орчмаар юм бай дээ. Үгүй энийг ав. Үгүй энэ зүгээр юм уу? Хөр хаалт цүнхтэй. Гоё ингээл чирээ. Цусараа тэгэлсэн. Энэ цүнх хүн дугуйтай зүгээр тий. Юу яа? Миний дүндээс хичээлд бол энэ цүнх зүгээр тий. Би энэ вокалн тэгээд ирээ ганцхан минут. Юу их вэ хүүгээ? Хава энийг авъя. Тэр алга нь хөөрхөн биш юм уу даа чи одоо. Үгүй энэ гоё гац дээ. За. Ошоохон зүгээр нэг цүнх аваад явж үзье. Нэг найл гэсэн юм чи одоо хэдийдээ гараад ирдэг байна. Одоо бас гарч ирээ айл тэгнэ. Чи одоо зөв сонголт хийжээ. Энд нь сайхан бор явингээ хийгээл явахгүй юу? Энд нь сайхан бортой хийгээл найз нартай нэгээр нь тарааж өгөө. Нэрээ гоё шунаад. Сонголт маш зөв байна. Тэгээ яг чи та авах гэж байна уу? Авъя. Хүүхэд л сонирхоод байгаа маа. Авъя. Асууч. Брендийн цүнх шүү дээ. Энэ авъя. Ямар үнэтэй цүнх вэ хүүхэ? Энэ шин загвар 4 сая 800. Чи сая хэд гэвэ хүүхэ? 4 сая 800. 4 сая 800? Тий. Одоо энэ цүнх үү? Тий. Гүн чи ямар ичтэй болохоор тийм үнэтэй цүнх байна? Машинаас үнэтэй цүнх байх уу энэ ч одоо? Энэ цүнхийг чинь авсан хүн яах юм? Ингээд аваад сэгсэрхээр тал дүүрэн хадуу мал тань цагаа өргөөгөр босоод ирэх үү? Энэ цүнхийг бариа явж байгаа хүн өлсөхгүй, даахгүй, өвдөхгүй, тангахгүй амьдраад байж чадахгүй. Чи брендийн цүнх. Өнөөдөр монголчууд яаж амьдарч байгаа вэ? Хитэн төгрөгийн цалин аваад хаанаач хүрэхгүй амьдраад явж байгаа чи. Сайн байна уу? Миний тавилсан цүнх байна. Байлгүй ганцхан минут. Одоо хуучлаарай ганцхан минут. Таны цүнх. За баярлалаа. Та манай гişүүн баха тийм ээ? Баярлалаа. Өөрөө сая ямар үнэтэй цүнх авав? Би яхаа 5 саяар цүнх авлаа. 5 сая? Тий. Битээ яваад. Хөөе. Наа чин дуурч байна. Хамсаатнууд. Та нарыг би мэднэ. Тэр жил намайг Улаанбаатароос дорж ирэхэд яг юм хитэн залуус хүнсний хорийн үүдэнд бөмбөг хаашаа орсон бай гэж нэг юм тоглуулаад. Гэхдээ мөнгөө тавиад бүр алдаад байсныг яа. Тэгсэн нэг ийм эмэгтэй ирээд мөнгө тавиад бүгдийг аваа явсан. Дараа нь сэргийлэлтээр очисон чинь хамсаатнууд байсан. Та нарыг мэднэ. Та чи. Би мэдчихэв. Телевиз дууд. Заава. Уучлаарай. Одоохоо. Аваад ирсэн.
Сайн байцгаана өрхөм үзэгчдээ. TV8 телевиз шөнийн тол нэвтрүүлэг та бүхэнд хүрч байна. Бидэнтэй цуг байгаарай. TV8. Юу болсон юм баха? Гэхдээ энэ хүүхдүүд нэг 30 мянган төгрөгөөр цүнх ав яагаад ороод ирэхгүй юу? Тэгсэн чинь энэ залуу энэ цүнхийг 4 сая 800 мянгад уурч байна. Ийм юм байх уу хүүхээ? Энэ эмэгтэй 5 саяар цүнх аваад гарлаа гинэ. За. Чи юу гэсэн үг вэ? Хуйлж байгаа байхгүй юу? Надад үнэмшилтэй харагдахын тулд зориуд тийм юм зогсоож байгаа юм. За хоёр байна штэ те. Бидэнтэй цуг байгаарай. TV8. Тэгээ юу болсон баха? Энэ цүнхний зургийг та нар сайн хар. Гэхдээ ямар ичтэй болохоор 4 сая 800 гэдэг байна. Өнөөдөр монголчууд бид нар яаж амьдарч байгаа вэ? Хэдэн төгрөгийн цалин аваад хаанаач хүрэхгүй. Хой тормогоо аваад ур тормогоо нөхөх нь холдгоод амьдарч байна. Гэхдээ тэгтэл 4 сая 800-аар цүнх аваад явах монгол хүн байна уу өнөөдөр? Аха энэ чи брендийн цүнх байхгүй юу? Тэгэл юмд бол гадаадын нэр томьёо хэлнэ. Гадаадынхан гэхэд бүр үхэнгээ алдна. Тэр солонгос хоолны газар хамаг мөнгө аваад явна. Тэр хятадууд хамаг юм өгөөл тавина. Одоо бас эдгээр гадаадын нэр томьёо хэлээд хинний цүнх гэнэ нэг юм. Та ойлголоо наас брэнд шүү дээ. Тэр брэндээ дуудаад аваад тэр та нар. Би одоо тэр брэндтэй ч уулзаад яа. Яас. Түрүүнээс хойш брендийн цүнх гэж тэр брэнд нь яасан өндөр үнээр цүнхээ үнэл тавьдаг юм ч одоо. Монголчууд яагаад нэгэнтэй нэг илгэмсүү хандаж болдгоо юм бэ? Яахаараа дамдаад би энийг харахаар нэгдэг. Сайн байна уу? Хөө. Сайн байна уу гэж бидэнтэй цуг байгаарай. TV8. За. Хүү лавга за уучлаарай найз нь одоохоо. Сайн байна уу? Та цүнх авчихсан уу? За баярлалаа. Дараа ирээрээ баярлалаа. Уучлаарай тас хідэр цуг авчих. Би сая 5 саяар цүнх. Та надтай цуг байгаарай. TV8. Баярлалаа. Чи нэрээ сэргэлээ юм а яаж намайг олж ирвэ? Үгүй бид хоёр нэг дэлгүүр хийсэл явж За. байна. Чи хаанаас гараад ирвэ хөөе? Нэрээ найз нь хэлээгүй юм байна шүү дээ. Энэ дэлгүүр найзынхын дэлгүүр. Найз нь ажиллаулж байгаа маа. Чиний дэлгүүр юм уу? Тий. Та яасан? Энэ цүнхээ авах гэж гинөө болох гэж гинөө? Хүүхэд нэг цүнх сонирхоод байгаа. За. Энэ одоо ямар үнэтэй цүнх гин вэ? Энэ одоо манаас шинэ ирсэн цүнх шүү дээ. Энэ хэд вүлээ? 4 сая 800. Энэ 4 сая 800. Ер нь танаа охинд бол таарна. Гой цүнх байна. Та яах гэж тэгээд авах гэж гинөө болох гэж гинөө? Төрөөнөөс хойш айгүй хашгирч үзлээ шүү дээ. Орилоод хашгираад авах гэж гинөө яах гэж гин? Би чамайг боогоод өгөө гэж хэлсэн байхаа. Боогоод за баярлалаа. Аваа. Та тооцоогоо яг бэлнээр хийх үү, картаар хийх үү? Бэлнээр хийдгүй яах вэ залуу минь? Одоо хийх үү? Маргаа шимэр юм шиг харагдаад байна уу? Одоо хийчих үү? Тэгэн шүү дээ. Тоолоод авта. За, ариун болтой энийг тоолоод авдаа. 4 сая 800. Таач. Наан чинь хэдэн төгрөг байгааг би мэдж байгаа шүү. Хариултыг нь аваад ирээрэй. Тэгэлгүй яах вэ? Миний дүгийн сонголт зөв шүү. Язгуур харагдана. Брэнд бол брэнд. Баярлалаа. Найл гэсэн янзын харшаар байна шүү. Аваа. Машин авах гэж хэлээ үстэй. За юу машин? Хад юм бол машин гэж хашаагаар дүүрэн машин байгаа үдтэй ч одоо. Өчтнөө олон машинтай байж ажиллагаал өдөрт нэг нь унаал одоо. Тэгэл айлын хашаа хороо мөргөд тоглоож ич одоо. Цүнх байхгүй шүү дээ. Тэрний оронд нэг цүнх аваач ич. Хаашаа? Миний найз ганц охиндоо ёстой их анхаарал тавих юм аа. За маргааш уулзна шүү дээ. Нэрэ маргааш уулзч амжихгүй болсон шүү. Юу гэсэн үг вэ л хавга? Өнөөдөртөө багтаад нутаг явд юм уу гэдэл. Би дараа ирж байгаа л нэг чам руу ярив. За зүгээрээ дараа ирэхээр найз чамайг дайлан заа юу. Юу гэсэн үг вэ? Би чамайг нэг дайлалгүй. Үгүй ээ, би дайлах ёстой. Миний дүү ч гэсэн дараа ирэхээр манай гэрт аавтайгаа цуг очоорой заа юу. За баяртай. Сайн яваарай таяр минь.
Би зүгийг авахгүй. Аа. Аваа миний аваа. Наад зүгаа. Хаавынхан 5 жил сургуулж хураасан мөнгөөр авсан зүг штэ. Таава. Наад чи брэнд зүг шүү миний охин. Таава. Брэнд мэддэг хүмүүсийн дэргэд өндөр дөргөж яваарай. Таава. Брэнд мэддэг хүмүүсийн дэргэд бидний бараарай. Таава. Таава. Хэмээд ийм зүг авсан гэж бидний хэлээрэй. Таава. Хаавынхан 5 жил хураасан мөнгөөр авсан зүг. Таава. Миний охин 50 жил бараарай мэдүү. Таава. Нагч бидний зүг авах гэж гойсоноод байгаарай. цэцгэлэндээ Учрыг гэсэн хүнтэйгээ уулзах чаддаггүй. Санснаар болдоггүй хорвоо юм да. Миний охин наад зүнхээ насаараа бараарай. Наад чин брэд зүг шүү. Харан би хараа яаж матхав